Манай улсын 2001 онд эдийн засгийн бүсчлэлийн бодлого батлсан боловч өнгөрсөн хугацаанд загвар нь хурдцтай хөгжиж байгаа эдийн засагт хоцрогдож улмаар 2015 онд хэрэгжилт нь дууссан байдаг. За 2018 он гарсаар бүс нутгийн хөгжилд нийцсэн шинэ бүсчлэлийн бодлого боловсруулах ажлыг эхлүүлж, бүсчилсэн хөгжлийн онл арга зүй аргачлалын чиглэлээр судалгаа шинжилгээ хийдэг 20 орчим эрдэмтэн судлаачдаас бүрдсэн эдийн засгийн бүсчлэлийн хөгжүүлэх төвлөрлийг сааруулах бодлого боловсруулахад дэмжлэг үзүүлэх өрг бүхий арга зүйн зөвлөл байгуулан ажиллаж эхэлсэн. Тэгвэл өнөөдөр бүсчилсэн хөгжлийн олон улсын сайн туршлагаас суралцах санал солилцох зорилгоор Оросын холбооны улс, Бүгд Найрамдах Хятад Ард улс, холбооны Бүгд Найрамдах Герман улс, Бүгд Найрамдах Энэтхэг улс, Япон зэрэг улсын эрдэмтэн судлаачдыг урьж бүсчилсэн хөгжлийн онол практикийн олон улсын давхарлыг зохион байгуулж байна. Төвлөрлийг сааруулах бодлого буюу одоо энэ бодлогыг боловсруулах ажлын хэсгийг бол аль хэвээр байгуулалтад ажиллаа бид нар явж байгаа. Тэгэхээр бол бидний хувьд бол тодорхой үр дүн бол 2020 он хүртэл одоо энэ Монгол Ардын намын засгийн газар бол гарах ганц зүйтэй гэсэн байр суурьтайгаар бол эрчимтэйгээр ажиллаж байгаа. Үүний нэг тод шинэ бол өнөөдөр энэ олон улсын онл практик ахвал болж байгаа гэж ойлгож байна. Доктортой хөгжлийн зорилтуудыг 2030 он хүртэл бол гаргаад дэлхийн нийт бол зарлаад явж байгаа. За Монгол улс ч гэсэн 2030 оны доктортой хөгжлийн үйл баримтлалыг бол их хурлаас баталсан баг. За энэний араас нь гарч байгаа урт хугацааны нэг бодлогын баримтчиг бол үсчсэн хөгжлийн бодлого буюу одоо эдийн засгийг үсчлээ хөгжүүлж төвлөрлийг зохицуулах ийм асуудал дээр онцгой анхаарч байгаа. Өөрөөр хэлбэл энэ том зорилтуудыг хэрэгжүүлэхийн тулд одоо хаана хаана ямар бүтээн байгуулалтыг харилцан уялдаатай байдлаар хийх ёстой вэ гэдэг энэ төлөвлөлт нь бол бүсчсэн хөгжлийн бодлого дээр орж ирж батлагдах ёстой байна. Бүсчлэлийн бодлого нь товчор аялал жуулчлал хөдөө аж ахуй ажилтнуудын бүсүүдийг тогтоож тухай бүрд нийцсэн эдийн засгийн өгөөжтэй бодлого боловсруулах. Цаашлаад бүс нутгийн хэмжээнд эдийн засгийн өсөлтийг хүртээмжтэй харилцан зохицуулалттай болгоход оршиж байгаа юм а. За орчин цагт олон улсад бүс нутгаар нь хатуу хязгаарлаж заасан бус орон зайн бүсчлэлийн бодлогын загварыг түлхүү барьж байгааг олон улсын бахуралд оролцогчд тодтгож байлаа. За түүнчлэн өндөр хөгжилтэй орнуудад бүс мужаар нь эдийн засга бүсчилж улмаар нэгнээс хараат бусаар хөгжих боломжийг нь нээж өгдөг. За энэ нь эдийн засаг харилцан өгөөжтэй байдгийг ч хэлж байла. Бүсэн хөгжлийн бодлого хүрээнд эдийн засгийн орон зай хувьд нь үзэж байгаа. Тэгэхээр эдийн засгийн орон зай бол яг одоо өмнө бидний нөгөө таван бүс олгож хувааж ирсэн тийм хатуу юм хэл хязгаар байхгүйгээр эрдэнд эдийн засгийн аливаа нэг үйл ажиллагаанд татгатан орж байгаа орон зайнуудын нийлбэр хэлбрээр энэ бүс нутгийн хөгжлийн бодлогыг авч үзэх шаардлага бий болоод байгаа юм. Яг гэвэл одоо бид нар ингээд яг эргээд аваад үзэхлээр авч нөгөө юуны босоо нэг хэдэн бүс хийсэн шүү дээ тийм ээ. Гэтэл нөгөө босоо бүсийг чинь яг дотоод асуудлыг ингээд шийдэхлээр нэгэн бүсийн нэг аймаг нь нөгөө бүсийнхаа нэг аймагаас ямар нэгэн байдлаар хамааралтай орсон тогтоод байдаг. Тэр хоёрын хооронд заавал эдийн засгийн харилцаа ба нийгмийн эдийн засгийн харилцаанууд явагдах болчоод байдаг. Гэтэл энийг болохоор хоёр талд заавал хоёр институт бий даасан одоо тэр орон нутгийн институцс шийдэх болоод байдаг. Тэгтэл өнөөдөр тэр маань альва нэг асуудал хүндрэлт болгоод байна. Монголчууд бас ер нь бол германуудад суралцах зүйл их байгаа. Гэсэн хэдий ч герман улс бол одоо өөрсдийнхөө орон нутгийн бүсчилсэн хөгжлийн бодлогыг бол одоо төвлөрсөн биш, илүү их эрх мэдлийг муж улсууд болон одоо орон нутгуудад буюу одоо энэ доошоо өгсөн байгаа. Тэр утгаараа бол хөгжлийг одоо доороосоо төлөвлөх, доороосоо бодлогыг гаргах, хамтран ажиллах, нөгөө талаасаа энэ хийж байгаа ажлууд маань өөрөө хувийн хвшлийг шууд дэмжих тийм энэ холбоосуудыг маш сайн гаргах. За өнөөдрийн бүсчилсэн хөгжлийн онл практикийн олон улсын бах хурлаар дээрх байдлаар олон улсын сайн туршлагуудаас судалж, санал солилцож, өөрсдийн бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалаа тодорхойлж, нэгдсэн ойлголтод хүрэх юм. За энэхүү олон улсын бах хурлд төрийн болон олон улсын байгууллага, мэргэжлийн холбоод, хувийн хвшлийн төлөөлөл зэрэг нийт 250 гаруй төлөөлөл оролцсон юм.